цагаагаар зочир хүүтэрснээр ургацаа хамгаалж утаа май тавих, мөн төмс хүнсний ногоог хайрагтахаас хамгаалах хулцлага бэлтгэх зэргээр эрсдлээс сэргийлэх ажил тарайн талбайд идэвхтэй байна. 8 сарын сүүлийн хэд хоногийн зочир хүүтрэлийг давчхал ургац хураалтын ажил эхлэхэд ерөнхийдөө бэлэн болжээ. 385,000-аад Улаанбаатар тариалсан байгаа. Энээс одоо яг гаагаас хэдэн тонн ургац авах нь болцсон ямар байна? Аймаг орон нутгаас ажлын хэсгүүд гарсан. Хөдөө аж ахуй яам, ургамал газар тариалын хүрээлэн, ургамал хамгааллын хүрээлэнгээс одоо нэгдсэн ажлын хэсэг гаргаад ургац тогтоолд ерөнхийдөө эрсдлийн үнэлгээ гэж явж байгаа. Өрдөлсөн байдлаар 1 гаагаас 12 центнер ургац хурааж авахар тооцож байна. Ингэснээр 385,000 га талбайгаас 470 орчим мянган тонн улаан буудаа хурааж авахар төлөвлөсөн. Манай дотоодын улаан буудаан хэрэгцээ 300 гаруй мянган тонн байдаг. Бид хэрв төлөлгүй ёсороо ургацаа хураагаад авбал дотоодынхаа хэрэгцээг 100% хангах боломж байгаа юм аа. За, өнгөрсөн он бид нарийн ногоогоор бол нэг дотоодын хэрэгцээнийхээ 45% хангасан байгаа. Тэгэхээр энэ жилийн урдсан төлөв байдлаар одоо бид 60% хүрэх ийм боломж байна гэж харж байгаа. За, ургац хураалтын эцсийн баланс харахаар энэ дүн маань нэгтгэж гарна. Ерөнхийдөө бол урд хил дээр ерөнхийдөө бас гацалт үүссэн байгаа. Мэдээж одоо трактор, одоо холбогдох техник хэрэгслүүд, хадлангийн иж бүрдлүүд урд хил дээр бол одоо ачигтаад очирлоод явж байгаа гэсэн. Ямар ч байсан бид нэр тэгээ холбогдох байгууллагууд хүсэлтэд байгаад яаралтай ургац хураалт хадлангаас өмнө орж ирэхээр хүсэлтэд ажиллаж байгаа. Тариа хураалтын ажил цаг хугацаантай эхлэх үү эсвэл хойшлох уу гэдэг нь 9-р сарын цагаагаарын нөхцөл байдлаас ихээхэн шалтгаална. Тариа хураалтад зориулж Оросын холбооны улс болон бусад улсаас шаардлагатай 50 гаруй комбайн зэрэг техник оруулж ирсэн. Техник хэрэгслийг гайл болон нэмэгдсэн өртгийн албан дотроос чөлөөлсөн. Мөн хөдөө аж ахуйн дэмжих сангаас ургац хураалтын түлшний дэмжлэг олгож байгааг хүнс хөдөө аж ахуйн хөнгөөлтрийн амнаас мэдээллээ.